сургаалт өгс 30 дугаар бүлэг. Яканы хөвгүн агуурын айлдсан үгс буюу иш үзүүлэлт. Хүмүүнээс хамгийн мунхаг нь гэвэл биел байж таарна. Хүний ухаан надад байхгүй. Би мэрэгэн ухаанд ч суралцсангүй. Ариун нэгний тухай мэдлэгч надад алга. Хин тэнгэрөөд одоод бууж ирвэ. Хин салхиг гартан атгаж байва. Хин усыг дээлэндэн ороо чадва. Хин дэлхийн хамаг хязгаарыг бүтээвэ. Түүний нэр болон хүүгийн хин нэр хэм бэ? Та мэдхүү. Бурханы өвгөр соригдсан. Тэрээр өөрийнх нь дотор хорогдогсдод бамбаа юм. Түүний өгөн дээр бүү нэм. Тэгвэс тэр чамааг буруутгаж чи худалж болох вэ? Хоёр зүйлийг би танаас гуйж байна. Намааг амьд сэрүүн байх зуур надад бүү татгалзаарай. Залмих болон худлыг надаас хол байлгаач. Намааг хоосон ядууч бус, баян тарганч бус байлгаач. Надад оногдох хүб болох хүнсийг өгч хайрлаач. Учир нь би оногдох ёстойгоосон илүү хүртэж эзэн гэж хэм бэ гэд танаас нэцэж боцохгүй байхын тулд эсвэл ядуурн хулгай хийж бурхныхаа нэрийг бузрлахгүй байхын тулд билээ. Эзнийх нь нүүрэн дээр зарцсан бүү гүтг. Тэгвэс эзэн нь чамааг харан зүхэж чи буруутан болох вэ? Эцгийгээ зүхэж эхийгээ үл ирөөдөг хүмүүс байдаг. Өөрийнхөө нүдэнд цэвэр хэмээдэг атлаа хэр буртгаасан цэвэрлэгдээгүй хүмүүс ч бас бий. Басамжилсан нүдтэй ба дээгүр харцтайш нэгэн бий. Газар дээрээс зов шаналлахсдыг хүмүүсийн дундаас ядуусыг залхахаар шүдэн нэлчиг агаад эрүүнүүдэд нь хутга шиг шүдтэй хүнч бий. Шунлын тулам хоёр охинтой бөгөөд тэд байнгал өг өг гэцгээдэг. Ханад заддгүй гурван зүйл, одоо боллоо гэж хэлдэггүй дөрөв дэх зүйл бий. Эдгээр нь өхөгсдийн орон, үр хөвгдөггүй хэвлий, ус ууж хандгүй газар хийгээд одоо болсон хэмээн хэлдэггүй гал зэрэг юм. Эцгээгээ басамжилж, эхтэй зэвүүлэгчийн нүдийг хон хэрэ тоншиж тас шуу идэв. Миний хувьд ухаарсгүй гайхамшигтай гурван зүйл байна. Дөрөвдхийг нь бүрж ойлгохгүй юм. Эдгээр нь тэнгэрт халин нисэх бүргэдийн зам, хатан дээгүр мөрөлдсөх могойн зам, тэнгисийн дунд хөвөх хөлөг онгоцны зам, бүсгүй хүнтэй ханилсан эрийн хов тавилан болоо. Садар самун имийн зам нь гэвээс тэр идэж амаарчаад би ямарч буруугүй гэдэг. Гурван зүйлийн дор дэлхий чичирч дөрөвдхийн даадгүй. Эдгээр нь хаан ширээнд заларсан зарц, хоолоор хангалуун мунхаг, хайр сэтгэлгүйгээр нөхөрт гарсан ба эзэгтэйхэн оронд эзэгтэй болох шивгчин зэрэг ажгүй. Дэлхий дээр өчүүхэн атлаа үнэнхүү мэрэгэн дөрвөн зүйл бий. Шоргоолж бол том амтан бич гэсэн зуны төрш хоол хүнсэн базаана. Дорго бол хүчтэй амтан бич гэсэн хад чулуун дотор үүрээ засна. Царцаанд хаан байхгүйч тэд бүгд дэгж урамтай. Гүрвлийг гараараа барь чадахч тэр нь хааны ордонд байх ажээ. Алхах гисгэхдээ сүрлэг гурв буюу бүр дөрв бий. Хэний ч өмнөөс ухардаггүй араатны дунд хүчрэхэг арслан. Азраган даха, ухна ба дайчин баатруудтайгаа хамт буй хаан болов. Өөрийгөө өргөмжилж мунхаг зангарагсан эсвэл хорон мөөг сэтсэн бол гараа аман дээрээ тавь. Сүүнээс цөцгий, дараа нь цөцгийн тос ялгардаг. Амар дундуур дэлсвээс цус гоожно. Түүнчлэн уурандан автах явдал эвдрэлцлийг бий болгодог.